Mi fiora nuove. Инстаграмыг дагаарай. Обурч нүгөө тэгээд нэг цөөхөн нүгөө бичсэн. Тэгэхээр ингээд энд зургууд авч байна. Амар гоё. Өнөөдрийнхээ хуцаад үгэн ингэж юм байх тасах чинь та нэг голын хэрэг юм байна. Гайхалтай тоохоор амар гоё зүйл тийм. Тэгээд одоо энийгээ суучаад ийм. Thank you.
I'm so tired. In Chinatown. Then I get in So pretty. Stay in the middle, like you a little. Don't want no riddle. Let it just say it back on stage. Jimmy, no lot of sun say it did I. Дараагийн 3-р онцоос буусан. Тэгээд шууд гэртеэрс магаа. Бид нэр солонгос 10 хоногор явсан. Айгүй гойсон. Миний баг амьдралын хамгийн favorite trip басан гэж бодож байна. Солонгос яг амар мөрөөддөг байсан. Тэгээд миний ингээд мөрөөдөл бийсэн байгаа. Тэгээд аавчтай хамгийн түрүүнд маш их баярлаа гэж хэлээ. K-pop тэгээд ерөнхийдөө бол тийм K-drama, M-drama амар дуртай. K-pop аялал харч чадаагүй ч гэсэн ерөнхийдөө бол айгүй их постэр харсан. Тэгээд ер нь солонгос айгүй их K-pop айл майл яг яг тийм хөтөл юмуд амар их байт юм шиг надад амар таалагдсан. Би баг одоо new jeans таралцсан бол одоо new jeans-ийн poster таралцсан бол шууд зүрх авдаг байсан. Тэг. Жохон энэ hype-ийн нүд авсан би зөвөр эндээ зүдэг нэг нэг энэ hype-н гээ бичсэн тийм юм авсан. Dicker micro авсан. Skin care нэг тийм хөө makeup гэдэг нүд авсан. Roman-ийн ийм mascara авсан хгүй юу. Хин бүр амар гоё заяа. Энэ нөгөө нэг volume black гэний ингээд л volume нөгөө long тэгээ volume 2 байсан аахгүй гэтээ эж намайг volume авчих гэ тэгээд би ингээ volume авсан чи амар гоё байсан. Хэрэв та нар энийг харуул цаавал аваарай. Гэтээ яг өөр маскара гоё маскара байдаг байхalta. Гэтээ энэ миний хувьд амар хамгийн таяртай. Make юм одоо хайшин. Ийм lip tint авсан. Уул нь би roman эднэрийн lip tint авах гэжсэн. Гэтээ уул нь би авъя гэд би авах хэрэгтэй юм аа. Нэг 15,000 16,000 гэж төгрөгөөр тэгээ бас сейлтэйсэн. Гэтэ би хэрэггүй гэж бодоод байгаагүй. Инч plump үтэй өнгөтэй. Гэтэ энийг ингээд айгүй их төгсөл яг юм улбар шарамгийн холчтой байхгүй юу? Харин ингээд жоохны төрхөл амар тийм ягаан дуч юм шиг тийм гоё гоё. Жаргал авчаар авсан. Дайсагаас амар гоё, амар хөөрхөн байна. Энэ хоёр барыг нийлээл 1000 won гэсэн. Тэгэхээр барыг төгрөгөөр гэвэл 2500 төгрөг. Тэгээ би бас ийм Mary Melody гэдэг нь авсан. Гэтэ би онгологоо аа. Яг фото карт хийдэггүй энэ зүгээр уулын Daiso 2000 won гэсэн. Тэгээ зүгээр нэг
сүт кейсний зориулалттай нөгөө нэг нэр мэрээ бичээ төвлөдөгчтэй штэ тэгээд ингээд зүучдэг. Гэтэе би нэг сүт кейсэндээ зүөхгүй болохоор бас мэдгүй зөвхөндөө зүмэрг байна гэхгүй ойл нэг нь авчиж магадгүй гэе. Дотор ингээд Hyson-гийн PC хийцэн. Энэ New Jersey-ийн Heim гэсэн байгаа. Тэгээд би нөгөө хараач яжчихтэй энэ hype-ийн тэм бичгтэй нөгөө нэг ийм байж гэдсэн. Ийм болохгүй энэ hype-ийн гэсэн. Тэгээ мифигийн стикер авсан. Мифигийн стикерийг авчихсан дэлгүүрдээ Sony Angel-ууд байсан. Sony Angel-ын суглаад ингээд дууссан байсан. Тэгэхээр юусоо авч чадаагүй. Энэ hype-ийн юг авал шууд авцсан. Би нэг стикер хийж мэдээгүй. Би зүгээр баахан постерд байх гэж одоо тэгээд энийн стикер бүх нь аваагүй. Тэгээд зүгээр постерд авах гэдэг oh my god гэж авцсан. Тэгээд энэ баахан стикер мэкертэй. Starfield library-д байхдаа нөгөө энэ hype-ийн Sony-гийн яг нөгөө тэр журналын гадна зургийн байсныг хараад шууд freak out хийлонгс яг амар гоё эсэнт тэгээд ихэж чинь гэвэл би бүр заавал очино та нарыг солон болгох гэж байгаа юм дөрөв сар аюу гоё яг cherry blossom гээ сакура макура урах гэж амар гоё гэхдээ бас халуун шүүтэн чиш тэгээд хамгийн гоё уу байсан. Амийн туранд аавчтай маш их баярлаа. Та бүхэндээ бас энэ лог таалагдсан гэж баяртай.